Хүү харт амих мансуурах бодис хэрэглэгч болон гэмт хэрэг өсч байгаа ч төрийн байгууллагууд нэгдэн үүний эсрэг тэмцсээр байгаа. За хамгийн гол нь урдчлан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх ингэхдээ шинэ хэлбрээр үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлийг баримталж байгаа юм байна. Өнгөрсөн жилийн хэрэгжүүлж эхэлсэн мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодисын хууль бус эргэлттэй тэмцэх үндэсний хөтөлбөрийг эрчимжүүлнэ гэж ярьж байна. Өөр хэлбрээр өөрөвлөх юм бол хүүхэд залуучуудыг энэ төрлийн гэмт хэрэгт одоо орхоос үрсэн сэргийлэх энэ одоо төрлийн хэрэглээг бий болгохоос нь үрсэн сэргийлэх тасн зогсоход өөрсдийнх нь оролцоог бий болгох өөрсдийнх нь одоо бас ажилд амьдарч байгаа орчинд нь зөв эерэг мэдээллийг хангах замаар явуулахгүй бол ерөөсөө ярьж болохгүй энэ асуудлыг ерөөсөө дурдж болдохгүй зүйл юм гэдэг ийм хит явцсан байдлаар асуудал хандснаас болоод хүүхэд залуучууд энэ одоо зүйлийн хор урсгийг яг одоо бодит хор урсгийг мэдхгүй ялгаа салгааг нь мэдхгүйгээс болоод ерөөсөө сонирхлын журмаар эсвэл одоо бусдад уруу татгах замаар сонирхож ороод тэгээд тэр нь хэрэглээ болоод ингээд дагсцсан. Тэгэхээр бид нар бол ерөөсөө энэ чинь бодиттой хор урсах нь юу гэдгийг, үр дагавар нь юу юм, ажил амьдрал чинь яаж нөлөөлдөг юм гэдгийг одоо хүүхэд залуучдад илүү ойлгуулах замаар асуудалд хандах нь зөв юм байна гэдэг бас ийм дүгнэлтэнд нийслэлийн гэмт хэрэгээс урсан сэргийлэх зөвлөлийн одоо үйл ажиллагааг чиглүүлэх ийм одоо зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Тэгэхээр тэр хүрээнд бас одоо нэлээд тийм идэвхтэй үйл ажиллагааг энэ их саруудад энэ жилдээ цаашдаа хэрэгсэн хийж явах гэж бодож байна. Гэмт хэрэг үйлдвэрлэлийн дараа бус үйлдвэрлэхээс өмнө урдчлан сэргийлэх чиглэлд боловсруулалтын байгууллагын өөрөг чухал байна. Бүр багаас нь хар тамхины хор уршигыг таниулах зөв мэдээлэл олгох хөтөлбөрийг тусгах чиглэлтэй ажиллаж байгаа юм байна. Бол багш сурагчдын өмнө нийгмийн шаардлагаас үүдэн гарсан шин шин асуудлууд урган гарч байгаагийн нэг нь энэ хар тамхитай холбоотой асуудал юм аа. Өмнө салбарын ям анхаарч тодорхойгүй ирээдүйд өс үрийн залуучуудаа бэлэн байлгахын тулд бодлого үйл ажиллагаагаа бид чиглүүлэн ажиллаж байна. Хүүхдийн болцсон эрсдлээс урдсан сэргийлэхэд тэднийг амьдрах ухаан, ур чадрыг бэхжүүлэх, хүүхдийн оролцоог нэмэгдүүлэх нь нэмж чухал байна. Тухайлбал хүүхдэд хүргэсэн зөвлөмж, нийгмийн сэтгэл зүйн сургалт, амьдрал ухааны сургалт зэрэг хүүхдийн хөгжмийг хэмжүүлэх тал дээр илүү анхаарах шаардлагатай байна. Эцэг эхийнхээ дэргэд гэртээ байгаа хүүхдүүдийг хамгийн одоо аюулгүй орчинд байгаа гэж өгөн ойлгох ёстой. Гэтэл өнөөдөр хүүхдүүд маань гэртээ байхдаа эцэг эхтэйгээ хамт байхдаа хүчирхийлэлд өртөөд байна гэдэг маань өнөөдөр юу хийж байна вэ гэдгээс юу хийж байна гэдэг та бүхэн тодорхой байгаа байх. Тэгэхээр өнөөдөр бид зөвхөн одоо төрийн байгууллагууд хуулиар чиглүүрийг хүлээсэн төрийн ажилтнуудын үүрэг оролцооноос гадна өнөөдөр эцэг эхчүүдийг хүүхдийнхээ төлөө өөрсдөөсөө шалтгаалж бүхнийг хийгээсэй гэж бодож байна. Үндэсний хөтөлбөрийн нэгдүгээр үе шат үргэлжилж байна. Заашид төрийн байгууллагуудын оролцоог хангах, уялдааг сайжруулах чиглэлээр хамтран ажиллах дүгнэлтэнд өнөөдөр хүрсэн байна.